Манай аймагт бол одоо ерөнхийдөө нөгөө хангай зүгээс одоо мод одоо ногоон байгууламж үүсгэхийн тулд одоо модны үрсэлгээ нь тэгэхээр авчирч үзэж байна. Бидний хувьд яг гэхээр манай энэ говийн хөрс гэдэг чинь ондоо байдаг юм байна. Энэ дээрээ одоо ургац их удаантай, зарим нь одоо ер нь бараг л 30 40% нь ургана, 60 70% нь өгдөг. Тийм баг. Тэгээд бид бол одоо манай энэ аймгийн бас ойр жилийн газар гэж байгаа. Тэр дээр бид заавар зөвлөгөө авал өөрсдөндөө бас хэмжээнд одоо энэ хайлаас шинс за одоо ингээд ботлог ургамлуудаа ингээд өөрсдөө тарьж байгаа. Тэгэхээр энэ яаж нэхэр энэ хөрсөндөө өсч босчилсан одоо ургамал маань өөрөө эргээд дасан зохицох чадвар сайтай. Одоо манайхны бол тарьсан бол энэ ихэнх газар одоо 80% орж байгаа. За хаялга нуур маань бол одоо манай Шива уурхайн гүний ус газар дээр гаргасан тийм нуур байгаа. Өлгөн нуур одоо 20 м гүнтэй, 20 гаруй метртэй тийм өнцөг нуур байдаг. 27 оны цаг болохоор нэг иргэд чи одоо тэнд очиж амарна. Тэгээ амрах үед одоо бас нэг эрсдэл юм ихтэй байдаг учраас онцгой байдлын байгууллагын одоо аврах гүйлгээ тэнд зуны цагт энэ газар байнгын байрлуулж явах ийм бас одоо манай даргын санаачилсан тийм юм хийгээд тэгээ тэндээ аврагчдын байрыг бол барьчихсан. Тэгээ тэндээ бол одоо нэгсэн бид эндээс гаргасан хөрснөөс гаргасан мод одоо улиас авчиж тарьлаа. Шар хавиас тарьлаа, хайлаас тарьлаа. Тэгээ тэнд нь бол яг бид нар ерөнхийдөө одоо ногоон байгууламж үүсгэн дээр нь онцгой байдлын байгууллагын аврах бүлэг гэдэг нь байнгын ажиллаж байдаг. Байнгын тэндээ жижигт гарч идэг хүмүүстэй болно. Тэгээ тэр нь яг иргэдэд одоо иргэдийн амь нас урьдчилан сэргээдэг амь насыг хамгаалах тийм ээ энэ талын зүйлээр үйл ажиллагаа явуулахаар ажиллаж байгаа гэсэн. Тэнд бол мод байхгүй. Яг нуурынхаа эрэг дагаад ерөнхийдөө зэгстэй өөрөөр бас мод зөдөл гэсэн байхгүй гэсэн. Бид нар бол тэр байгууламжийг үүсгэхэд ногоон байгууламж үүсгэх. Тэгээд тэндээ одоо улиас 60 ширхэг, за шар хойс бол нэг 650 орчмыг авчиж тарьсан байна. Тэр манай чинь томилогоо дийлэн үүрэг гүйцэтгэх албаагчд байдаг учраас албаагчдынхаа өдөр оройн хоолнд одоо шинэ ногоо хэрэглүүлье тийм ээ 27 цагт нь ногоо ургаж байгаа үед нь шинэ ногоо хэрэглэх гэдэг үгнээс огурцоо, за помидор, за салат байцаа гэх мэтлэн чинжүү, за энэ төрлийн дөрвөн төрлийн ногоо өмнөх 2 жилдээ бол тарьсан. Тэгээд 7 сараас 11 сар хүртэл хангалттай иддэг тэгээд ер нь 9 сар мардаад ургацсан арай ариун болоод ирэхээр тэгээд гарснаас нь албаагчдаа бас ингээд тарааж өгдөг.